Төрөөмжит компаниудын захирлуудын авдаг цалинг сангийн аман дээр төрийн албан агшидын тэр нэг тариф мэрип байдаг шүү дээ тийм ээ. Тэр нь төрлийн өндөр сүлжээний төрлөө нь оруулж болдгоо юм уу? Тэгээд нэг туулын шийддэг гэсэн юм яриад ингээд хэдүүл энд суугаад байдаг. Улсын их хурлын гишүүд нэг сая төгрөг авчихад төрөөмжит компани захирлуудаас 30 сая төгрөг аваад сууж яах гэдэг болоод их ямар ч хүчтэй юм бол тэ энэ одоо энэ хямралтай үед бол их л хүнд сонсогдож байна. Ард түмэн болоод их ойлгохгүй юм их зүйл үүдэг. Нэгдүгээрт, хоёрдугаарт нь би зүгээр нэг 2-3 асуулт асуух гэсэн. Хувьчлалын асуудал. Одоо хэлэн дагуулад байгаа энэ хувьчлалын асуудлуудыг хөрөнгийн биржээр ил тод хувьчлаач. Тийм л зарчим байж орж ирээч. Улсын их хурл дээр оруулж ирээд хувьчлаад хувьчил гэхдээ хувьчлахтаа бол одоо яг ил тод хөрөнгийн биржээр тэгээ тэр одоо гадны дотных нь хүмүүс нь өрсөлдөд авахар. Тэгэхээр Эрдэнтийн 49% шиг ловердж авч болохгүй шүү дээ. Тийм л юм хийхгүй гэж хэд. Тэгэхээр зөв энийг гаргаад ирээч нэгдүгээрт. Энэ талаас нь анхааг одоо ямар шихан бодлого баримтлж байна хувьчлалын асуудал. Хоёрдугаарт нь би та бүхэнд нэг юм ярих гэсэн. Энэ төрөөмжит компаниудыг улсын төсөвтөөр суулгадаг одоо болио. Ашигтай ажиллаж байвал тэгээд тэр агтэр баг компани ажиллаад явуг. Ашигтай ажиллаж чадахгүй бол уучлаарай тэгээд эсвэл тэр зардал мардлын тэрүүнүүдийн төсөвдөр улсын төсөвдөөр суулгадаг болиулъя гэж. Ийм зарчмын руу орохгүй болохгүй юм байна. Төсөвдөр аваачаад бүгдээр ингэ суулгаад энэ зардлууд нь суулгаа яваад тэгээд дураараа дургаад гэж болохгүй байна. Ер нь зүгээр төрөөмжит компаниуд шинэ бол зардлууд нь аваачаад төсөвдөө суулгачихад байгаа юм байна шүү дээ. Тэгээд тэрийг бол би төсвөөс гарах гэж байгаа байхгүй бүр өөрсдөө. Гуравдугаарт нь би нэг юм хэлэх гэж байна. Тав миний асуултанд хариулт яваарай. Энэ өөр бий олгосон хүмүүс нь ямар шихан арга хэмжээнд авах гэж байгаа юм бэ? Яах гэж байгаа юм бэ? Ер нь дараа ер нь тэгээ одоо нэг жилийн дараа ч юм уу 2 жилийн дараа 4 жилийн дараа энэ ярихтаа нөгөө 3 их найдын чинь триллионыг одоо 10 триллион болгоцсон. Одоо бас дахиад өөр үүсчлээ гэдэг ийм яриа сууж имэрэг байдаг. Тэгэхээр одоо ямар ямар арга хэмжээнүүд аваад ирдээс энийг болоод дахиж ийм байдал гарахгүй байхаар энэ тэгээд зэгсэлж байгаа юм бэ гэдэг юм би бас хэлэх гээд энэ. Дөрөвт нь би нэг юм асуух гэсэн. Хувийн компаниудын хийдэг ажлыг төрийн компани байгуулж өрсөлдөж орж үгээд нураадаг тэр юмнууд нь одоо болимоор байна гэж. Арилжааны банкнууд байж байгаа бол төрийн банк гэж байхаар болоод одоо энийг хувьчлаад явах. Нүүрс ухдаг бол төрийн өмчит компани авч хажуудалд нь байгуулж нүүрс ухдгийг нь одоо боловлуулах хэрэгтэй. Гэхмэчлэнгийн энэ зүйлүүдийг одоо ямар шиг ажлууд хийж яг энийг одоо энэ төрөөмжит компаниудыгаа бол хэчнээ компанийн одоо дампууруулахын дампууруулаад хасхыг нь хасаад дахид зардал гаргахгүй болгоод одоо энэ нэг ихээхэн хэмжээний өөр авлага гаргасан компаниуд ямар шихан арга хэмжээ аваад энэ ингээ хийгээд явах юм бэ гэдэг дээр их тодорхой болгож өгөрмөр байна гэж хэлэх гэж байна. Би зүгээр нэг юм хэлэх гэж байна. Тэр төрөөмжийг өмчит компаниудын захирдууд бүгдээрээ хулгай их очтгүй болов гэж би бас бодож байгаа. Зарим хүмүүс нь бол бас карьерээ бодож очтгүй болов гэж бодож байгаа. Өндөж өсөж цааштай бол ажил амьдрал авч явах гэж очтдаг болов гэж би бодож байгаа. Тийм учраас тэр жорм урам дээр өөрчлөлт оруулад хэрвээ тэр компани ашигтай ажиллах юм бол хэрвээ тэнхэн болоод урамшуулсан тэр алгадаг системүүдийн сайн болгож өгөөч. Эсрэгээр алдагдaltaй ажиллах юм бол одоо хариуцлага төшөөд тооцоод хөөгөөд энэ тэр юм халаа солиод явуулдаг энэ тэр ийм болгоотхооч гэж би хэлэх гэдэг. Дандаа ийм цэгсэлж авахгүй бол ирсэн их л хүн түнд яригадаг ах юм аа. Тэгэхээр би зүгээр бид нэг дээр үд яриад исэн шүү дээ. Нэг Сингапурын загвар гэд. Сингапурын загвар гэд. Энэ Сингапурын загварыг одоо энэ Арцсан намынхын тэр өнгөрсөн 4 жил их л ярьж исэн да. Энийг бол хэрэгжүүлээд тэгээд бид бие даалгаад энэ тэр гизүү голдрлоор нь явуулвал тэгэхгүй За 2 номер микрофон өгөө. Нэм усар дарах хэрвэлээ. За, задан бочр гүшүүний асуултанд хариул. За, нэгдүгээр бол тэр алдагдaltaй компаниуд цэгшлээс гэж бид засгийн газарт одоо яг ингээд энэ байна энэ мэдээллийг одоо та бүхэнд өгсөн байгаа. 11 компаниг ингээд татан болох юм өөрчлөе гэдэг. Ингээд яагаад вэ гэдэг нэг бид нар өгсөн байгаа. Урьслаад 11 компани. За, энэ дээр авто замын түрээсийн одоо компанич гэдэг юм уу? Авто замын тунд хөрөмжийн түрээсийн компани. Аж үйлдвэрийн одоо цаашлбар Монгол тариалан корпорац, Монгол мах корпорац, Монгол мэдээлэл технологийн үндэсний парк, энэ хөнгөн үйлдвэрийн судалгаа туршилт одоо үндэсний төв, дархан газрын тос компани, Герман газ КПК, Булган аймгийн хангал сумдах спортын бэлтгэлийн төвгээд компани байна. Монгол тамга төрөөмж төвлөрийн газрын Мон Атом байна. Нэг тийсэн зэгслий.
За, ингээд ингээ өөр шир үндэслэл яагаад одоо энийг нийлүүлвэл эсвэл татан болгоул ямар арга хэмжээ авах вэ гэд ямар ч хэлсэн эхний очрын 11 компани асуулыг засгийн газарт барьсан. За, одоо сая 21 АЦЗ гэж байгаа. 21 АЦЗ. Бас тэрийг ямархуу бүтэц зохион байгуулалтаа явуулах вэ гэж эрдэм шинжилгээ, зам тээврийн хөгжлийн одоо яам судалгаа шинжилжтэй бүгд хилцүүлэг хийгээд 7 өдөр бас засгийн газар тэр зам 21 аймгийн АЦЗ-ийн одоо энэ үр авлагыг цэгцлэх үйл ажиллагааны бүтэц зохион байгуулалтанд босруулах энэ асуудлууд ингээд орно. За, энтэй адилхан ингээд цаашлаад араараас нь явна. Нэгдүгээр асуудал дээр бол өөр авлагаатай одоо ингээд төл толгоогүй болсон юм зэгслэх тал дээрээс хийж байгаа ажил юм түрүүш. Ингээд ямар ч хэлсэн энэ онд багтаагад 30 компани асуудлууд засгийн газарт орно. Тэгээд засгийн газар дээрээс эцсийн шийдвэр чиглэлэрүүл тэрийг хэрэгжүүлж ажиллана гэж. За, цалингийн журмын хөдөл таньны хэлж байгаа тээзүүтэй адилхан сангийн яам өгнө журам гаргасан байлаа хуучин. Тэгээд тэрийг мөрдөхөөр нөгөө цалин улам их гарч ирээд байгаа байхгүй юу? Тэгээд дахиад одоо тэрийг болсонго болгоё гэж бодож байна. Яг тийм журам байгаа хуучин. Тэргээр нь бид нар сая нөгөө гэрээ контрактын гэрээ хөлсний гэрээ хийх үедээ ингээд бодоод үзсэн чинь цалин дээшээ явчихэд ерөөсө болчихгүй юм байлээ. Тэг эргэж харж шинжилмээр юм байна гэж энийг дахиад одоо урьдсан байдлаар цалингуудын арай өөр хэлбэрээр гэрээнд дэр тусгай явуулж гэн тэр сангийн яамны журмыг босронго болгож тээзүүтэй төстэй ч юм уул ажиллагаа үр ашигтай одоо үр дүнтэй холбоотой тийм цалин урамшуул нэмэгдэл авдаг тийм л хувийн секторыг нийл жишгийг бид нар нэвтрүүлэх ёстой л доо. За, хувьчил дээр бол яг тантай санал нэг. Ерөөсөө л ил тод оруулах хэрэгтэй. Дуудлагын худаанаас бусад компаниудыг бол ерөөсөө хөрөнгөний биржээр л товчлох хэрэгтэй. За, ингэхгүй л энэ хардлага ерөөсөө тасрахгүй. Бид нар яг л тэр зарчим байршилж орж иж байгаа. Ер нь одоо санд босруулж байгаа төслүүд дээр үл. Тэгээд засгийн газар дээр хэлцээд хувьчил бол яг улсын хурлын эцсийн шийдвэр гаргадаг учраас энэ дээр таа гүнзгсэн чиглэлийн тодорхой хэлчээр яг хувьчил нэгэ зарлсан оргил аршаан соёлвол харин дуудлагаар явах нь а ганц жижиг байшингууд байна. Тэд дуудлагаар явах нь бусд нь бол яг миний одоо төсөөлж санал босруулж өгч байгаагаар бидний юу байгаа. Дандаа одоо хөрөнгөний биржээр ил тод олон хувьцаа эзвсэр худалдаж авахар одоо хөрөнгөний зах зээлийг хөгжүүлэх чиглэлдсэн нээлттэй байх зарчим ингэж бодож байна. За, үр төлөөр багдуулах тал дээр би ер нь бараг 8-9 компаниг төрийн өмчийн бодлого зөвсөлтийн газраа би хуучин төрийн өмчийн хорооны хурлаар хилцүүлээд тэгээд ямар арга хэмжээгээр үр төлөөрөөс багдуулах бай гэсэн саналуудыг боловсруулаад явуулж байна. За, ганцхан жишээ хэлээ олон учраас ТОСК нэгэн төрөний өртөө ТОСК. ТОСКийг өрнөөс гаргах одоо тийм 8 арга байгаа. Өрнөөс ингээд одоо ангилсан хувийн секторийн ТОСКийн нэр дээр зээл авсан энийг яаж зайлуулах вэ? ТОСКийн нэр дээр байгаа одоо хурдан байшаа өксөрдөг 7 сая долларын том төхөрөмж байгаа энийг яаж шийдэх вэ? Тэр 420 аймаг сум болгонд байдаг одоо орон сууцны асуудлыг яаж шийдэх вэ? 928 одоо айлын орон сууцыг яаж шийдэх вэ? Борлогдоог байгаа 426 айлын орон сууц ингэж хийдэг гэсэн саналыг боловсруулад засгийн газарт өгсөн. 4 дээр нь хариу өгсөн, 3 дээр нь одоо дахиад боловсруулж байна. Энтэй адилхан өртөө компаниудыг одоо Монголын төмөр замыг бид нар оруулсан. Хоёрдугаар микрофоныг. Ажлын хэсгийн микрофоныг, хоёрдугаар микрофон. Үгүй. Мэргэжлийн салбарын одоо салбарын яамтай санал солилцоод урьдсан байдлаар засгийн газарт өрөөс нь ингэж гаргая гэдгийг компани компаниар том өртөө компаниудыг оруулж байна гэж хорооны хурлаар хэлцүүлээд нааш нь оруулж эхэлж байгаа. За, хувийн төртөө өрсөлт төр хувийнхантай өрсөлдөхгүй байх дээр үл зүгээр хувийн бодлоос бол хувийн талаас бол яг санал нэг. Тийм учраас төрийн банкын хуучил дээр зөв бүр их мэдээлэл гарсан би тэрийг нийгэм тайлбарлахдаа бол одоо арилжааны 178 банк төр заавал арилжааны банк барьж өсөлтөх хэрэг байхгүй хувийн тэр үл болно. А нүүрсний уурхай энэ төр дээр бол би гэсэн хувьдаа бол хувийн секторийн хийж чаддаг юм төр заавал хийж тэр нь дампуурлаж одоо оролцож оролцож ёстой болохгүй гэдэг санал нэг. Тэгэхээр бодлого бол цаашдаа явах дээр үл энэ чиглэлийг хувийн зүгээс тавьж ивэ гэсэн. Темасекийн хувьд бол манайд нэг орлог энэ Эрдэнэс Монгол зөв менежмент удирдлага хийх гээд. Гэхдээ Эрдэнэс Монголыг таслаад энэ 5 компани төлөвлөлт хийж байгаа. Гэхдээ би яг миний хараа биш тустай байгаа учраас энэ одоо шүүмжлэх юм алга. За, ер нь орлог хийсэн тэгээ үр дүн бүтээл нь бол ямар хувь байдаг талаар бол надад бол мэдээл алгаа гэж ингэж бодчихлаа. За, тодруулъя. Дам бүсэрч өгсөн микрофон үү? Би нэг ганцхан зүйл хэлээд хэ. Жишээ нь тест 3, тест 4 гэдгийг ярьж байгаа. Би зөвхөн эрчим хүчний хүн учраас нэг л юм хэлчихэж байгаа. Тест 4-ийг энтрм өнөөдөр л хөвчлөх боломж байхгүй. Тест 4 яах вэ гэхээр төсөө Монголын гаргаж байгаа цахилгааны 60-70% нь гаргаж байгаа.
ийм компанийг хөвчилчих юм бол та нар маргааш зүгээр үнэн үнэтэй барьж чадхаа болно. Тэгэхээр тэз зөрөв шиг 3-4 инстанц барьж ээж та нар хөвчлийн асуудал ярина. Жишээлбэл гихмичтэнгийн асуудлууд байгаа учраас наад хөвчлийнхээ асуудлууд гэдэг юм энэ юмудаа маш хурдан оруулж ирээд одоо 5-6 сар боллоо шүү дээ. Нэмэсрэгээ. Тэгэхээр хурдан оруулж ирээд энэ зэгслээд явмаар байгаа юм аа. Тэгээ энэ доривтойхон шиг арга хэмжээнүүд нь аваад явах хэрэгтэй байна. Энэ хүмүүст нь бол ингээд хулгай хийж болтгүй юм байна. Хулгай хийвч тэр шоронд нь очтгүй юм байна гэдгийг мэдрүүлэх хэрэгтэй байхгүй юу? Тэгм учраас тэр одоо эрх үүрэг гэдэг юм уу тэр одоо юм тэр гэрэн дээр энэ тэр нарийн нарийн оруулах хэрэгтэй. Хэн нэгэн одоо юу гэдгийг одоо компанийн за тодруулах хэр яачих вэ? Тэнс дүрхтэй холбоотой асуудал. Юунд энэ дам бочрогшин дүр асуусан шүү дээ энэ. Төрийн өмчит компаниудын дотор үнэхээр одоо сайн менежер удирдаад үрэшгтэй явуулж байгаа тийм хідэн жишээ байна. Бүгдээр л одоо төрийн өмчө удирж байгаа хүн болгон буруутай, менежер болгон буруутай биш юм шиг яриад байгаа юм л да. Мэдээж энд бол алдаа дутагдал гаргаад хариуцлагагүй ажилласан, мөнгө төрөг шахсан, эсвэл одоо бараа шахсан хариуцлагагүй ажиллаж байгаа зөндөө байгаа. Бас төрдөө үнэнчээр ажиллаад одоо төрийн компаниг сайн ажиллаад цаашдаа өсөж дивжиж том том менежерүүд энд чинь байна уу байхгүй юу? Ер нь тэрэн дээр тодорхой жишээ хэлэхгүй л ерөөсөн төрийн өмчөд ажиллаж байгаа газар компани захирал болгом одоо идэж ууц юм шиг яриад бол бас сайн ажиллаж байгаа тийм жишээ байлгүй тийм менежерүүдийн жишээг нь авч төрийн өмчөд компаниудыг үр дүнтэй ажилуулах талаар бас анхаарах ёстой шүү. Тэрэн дээр жишээ өрөндөө хэлээч. Дөрөвдүгээр микрофон. Ер нь бол ийм штэ бид үр гаргаж тавьсан болохоос яг удирдлага менежментийн энийг таны хэлж байгаа ажил дээр бол бас цааштай дүгнэлт хийх ёстой юм. Бид 3 сар гаруй ажиллаж байгаа. Гэхдээ ингээд нэг 6 сар боллоо гэдэг нэмэлт дээр 6 сар боллоо. Би 3 сар гаруй одоо зүтгэсэн. Гэхдээ үнэн өдөр шөнөгүй зүтгэж байгаа. Би яг нэг нүгэл хэлье. Сайн ажиллаж байгаа менежерүүд би хуучин дурлааны 2 дугаар станцыг саавчулсан байдгийг 3 дугаар станцыг саавчулсан байдгийг хуучин үртэнд харьцуулахад дээш нь татсан байдаг байхгүй юу? Тэгвэл саяны нөгөө нэг их мөнгөний үед ингээд нөгөө үр үсгэцсэн болохоос үүш удирдлага ажил нь сайжирсан тийм олон компаниуд байна. Энд дөрөл бас цаашдаа бид нар сая үр гаргасан одоо нөгөө муу сайн дээрс нөгөө зөрчлөө шамшигдлөө тэгээд үр ашгүй гэдэг дээр дахиж гаргаж ирэх юм бодлого байна. Тэгэхээр яг найруулга гаргаж чадахгүй юм. Яг 30 гаруй компани ашигтай ажилласан байдаг ш. 87 компаниас 37-8 компани ашигтай байдаг. Яг том жижиг их баг л да. Тий. Аа